бол одоо яг энэ цаг үед бол гişүүд кнопо үнэлдэг болтой гэж хэлсэн чих анхаарал татсан байна. Тэгэхээр ялангуяа арчилсан намын гişүүд яг энэ үед бол илүүтэй үнэнд орж ирсэн нь одоо ой готон байлаа гэдэг дүгнэлтийг ч гэсэн хэлсэн байгаа шүү дээ. Үгүй одоо яг хаа зүгээр шууд хүн амьтны нэлх нь хаашаа. Ер нь бол би зүгээр энэ бүх жишээнүүдийг манай улс төрийн өөрийнхөө систем энэ систем өөрөө гажигтай байх шүү гэдэг агуулгаар л хэлж байгаа. Энэ процесс ганц нэг хуралдаж болж байгаа юм биш. Ерөөсөөл бүх их хурлын үед, бүх их хурлын гишүүдэд, бүх нам бүлгүүдэд байсан л энэ процесс. Тэм учраас энэ бол нөх одоо гайхац очиод ч юм уу, ийм юм уу арайчтай гэж хүлээж авахар юм биш. 22 жилийн 13 жилийн өмнө бидрээ сонгосон энэ систем ерөөсөө явсаар байгаа л ийм юм руу оруулдаг. Энэ өөрөө олон жилийн турш юм лээсэн. Тэр процесс одоо ч гэсэн үргэлжилж байгааг нэг илрэлтэй. Тэгээд яг хоо бид нар бол илүү зарчим барьдаг. Энэ улс төрд 100 уур амьсгал оруулах юмсан. Энэ нь одоо Монголын улс төрчдийн өнөөдрийг хүртэл авч явж ирсэн буруу хэвшил, буруу соёлыг үргэлжлүүлэхгүй юмсан. Арай өөр байдлаар Монголын улс төрд орж ирж байгаа шинэ залуучууд ажиллах ёстой гэдэг ийм зарчмыг барьдаг. За, сая засгийн газрыг одоо огцруулах асуудал сөхөтгөд бол ялангуяа манай Монгол үндэсний арчилсан намын гишүүд бол ер нь ямар нэгэн барьцаагүйгээр энэ засгийг дэмжиж ажилуулах ёстой. Явах боломжтой тэр бүх том төслүүдийг явуулах боломжтой болох ёстой. Энэ бол гарцаагүй та бидний Монголын ард түмний бүгднгийнхэн өмнө тулгарч байгаа нийтлэг том эрх ашиг. Ийм эрх ашигыг харж ингэж холыг харж одоо цааш нь явуулахгүй л тий зөвхөн одоо нэг хараад ажиглаа зогсох биш, харин хамтран оролцож байгаад юм хийх гэж явуулах гэж оролдох ёстой. Тэгээд бүх болцоо орно л явуулна. Ер нь систем өөрөө гажигтай байгааг нэг илэрхийлэл бол засгийн газрыг огцруулах үед хүн болгон кнопо үнэлдэг. Тэгээд хүчний харьцааг тооцож яваад одоо хин нааша хин цаашаа болох үгүй гişүүн нэг бүр өөрөө ач холбогдолтой болдог. Энэ процесс бол Монголын улс төр чинь юм бишээ гэдгийг л хэлсэн тэр ярилцлагаар. Тэгээ дараагийн бас нэг анхаарал татсан асуудал бол мэдээж баяр цогт гişүүнийг хөцрүүлэх тухай асуудал гэсэн тийм ээ. Тэгэхээр баяр цогт гişүүний тухайд ч гэсэн та бол одоо энэ танхим дотор зүүн жигүүр сууж байгаа хүмүүс бол хамгаалах бололтой гэдгийг хэлжсэн. Тэгэхээр цахим ертөнцөд ч гэсэн одоо манай жирийн одоо хэрэглэгч уншигчид ч гэсэн манангийн бүрлэг аллаагүй байна гэдэг дүгнэлтийг хийж ийн л да. Тий, би бол манан арилаагүй байна гэж одоо Twitter хуудсандаа бас их хүмүүс анхаарасаа гэж бодож битсэн л дээ. Ер нь бид нар харчин жишээлбэл бид нар бол оюутлогоотой холбоотой асуудлаар олон жил тэмцэж явж ирсэн. Энэ гэрээ шударга бус болсон, энэ гэрээнд ямар нэгэн авилга орсон байх магадaltaй гэж одоо бас тэмцэж бас одоо баггүй хугацааг 10 жилийн өмнө энэ зарцуулсан хүмүүсийн хувьд бол ерөөхдөө энэ гарцаагүй одоо нэг юмны сэжүүр гарч яануу гэж ингэж бодсон. Баяр цогт гişүүний тэр гадны банкнд ах одоо тэр дансаа нийл компанийхаа дансыг нийлгэсэн энэ процесс оюутлогоон гэрээ байгуулах дах тэр үйл явц идэвхжижсэн энэ үедээ давхцаж байгаа самсргууд давхцал биш байхаа. Олон олон хэргийн өчгийг энээс цаашаа хөөрөх юм биш үсттэй. Энэ авсан үзөөр алдахгүй ер нь жоохон цаашаа явуул яасан юм бэ гэдэг ийм том агуулгаар л харсан. Түүнээс шууд одоо баяр цогт гэдэг хүндөв сонзон санаад хүн чанаргүй мухаатай ч юм уу тийм энэ асуудлыг бол хүчтэй тавиаг үлдээ. Тэгээ яг харамсалтай нь хэрвээ магадгүй баяр цогт гişүүнийг хэрвээ улсын их хурлын гişүүнээс нь татуулаад ямар нэгэн одоо эрүүгийн цагтаа түгээ шалгуулад ямар нэгэн юм тэндээс илэрх юм бол тэр нүхээр тэр цоорхоогоор олон хүн очих гээд исэн болов уу? Тэмч учраас одоо энэ манан бүлэглэл энэ санхүү эдийн засгийн эрх мэдлийн энэ олигополчсан энэ Монголын парламентод байгаа нам дамсын бүлэглэлүүд хамгаалж үлдвүү гэж үлдэж байна гэдгийг би бол ил тод хэлсэн л дээ. Тэгээд би Улсын хурал бол баяр цогт гişүүнийг одоо Улсын хурлын дэдраас нь дэдраагийн албан тушаалаас чөлөөлөө түүнтэй одоо хариуцлага тооцлоо гэдэг ингээд энэ бүхнийг мухарлаж байгаа юм байна. Тэгээд энийг цааш нь бол явуулах ёстой гэж ингэж үтсэн. Тэгээд харамсалтай нь энэ байр суурь маань төдийлөн их олон хүний дэмжлэг авахгүй бололтой. Гэвч бол үйл явц өөрө зөв шударга юмны төлөх үйл явц өөрө тасралтгүй цаашаа явж явах ёстой байхаа. Тэр нь өөрө ядарч цааш зөв жишг тогтоох хэн юуны төлөө яаж явж ийсэн, ямар болцоог ашиглаж ийсэн бэ гэдгийг ядарч харуулах тийм боломж олдох уу гэж бодоод би цаашаа бас ерөнхийлөгчийн асуудлаар хандъя гэдэг юм бодолтой байгаа. Тэгээд энийг манд хэр олон хүн дэмжихийг мэдхгүй би ямар ч хэлсэн гişүүдтэй уулзчихлаа.
Хэрэг энэ баяр цаг гишүүнийг гишүүний асуудалтай холбогдуулаад бол одоо чуулган дээр анх удаа эхний удаад нь хэлэлцэхэд нь бол жишээлбэл Батсандын гишүүн бол бас л их хурц хурц мэдгдлүүдийг хэлжсэн тийм ээ одоо эцэг нь үснэ гэдэг. Гэхдээ ингээи хоёр дахь удаа хэлэлцэхэд бол жишээлбэл Батсандын гишүүн чуулганы танхимын өрхөд гараа явьчих жишээ. Тэгэхээр хамгийн түрүүнд таны нэр ороод нийтдээ 7 гишүүн бол одоо өргөдөл баримт гаргасан байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ баяр цаг гишүүний асуудлыг эцэслэх хүсэл гарсан гишүүдийн зарим нь замаасаа буцчуудаа гэдэг утгатай төрсөн л дээ. Яг уу ямар ч байсан бид нар үйл явц бидний хүсэж байгаагаар бидний тавьсан шаардлагаар одоо болно уугүй юу гэдг нь одоо чухал биш. Тийм болохгүй л уустай байна л та. Баяр сүтгэшний их хурлын дээр гарсан аваалзаа нэг ясцсан хариуцлага хүлээлгчлээ одоо ингээ болоо гэдэг ийм уур амьсгал танхимд дийлж байгааг та бүхэн харсан байх. Гэхдээ үйл явц шударгын одоо тэр зарчимтай байдлын төлөө энэ юма хэрэгжүүлэх гэж явж байгаа тэр үйл явц хөдөлгөөн болгон өрөө чухал. Тийм учраас хичнээн хүн байх нь хамаагүй ямар ч үсэн энэ зарчим дээр байгаа энийг цааш нь одоо үргэлжлүүлж шалах ёстой. Энэ утсыг хөвөртөх ёстой гэж бодож байгаа. Тэр хүмүүс бас одоо ямар ч үсэн байгаа байх гэж ингэж бодож байгаа. Ямар ч үсэн би даагч гурван гишүүн бол байр суурин дээр хээвэр байгаа. За мөн манай шударга ус өвслийн бүлэг бас энэ талаар ярилцж байгаа. Тэгээд бас одоо цөөнгөө хүмүүс нэгдэх байх гэж бодож байна. Ирэх 7 өдрөөс одоо энэ үйл явц эхлэх явах хаа үргэлжлэх байх гэж бодож байна. Тэгэхээр шинжлэх ухааны газраас бол Тэмүүжин сайдын хөлцөө сайд Тэмүүжингөө согцруулах тухай асуудлыг яригадад нэр нь дурддагдаад хэлсэн байна. Харин та болохоор Тэмүүжин сайдаас танилцуулсан энэ хөлцөөний салбарын шинжлэлийн бодлогыг бол их сайшаасан сонсууртай мэдээлэл боллоо гэж дүгнсэн байсан. Тэгэхээр зөвхөн шударгаас өвслийнхэнд хийсэн мэдээлэл учраас бас олон нийтэд төвлөлө хүрээгүй болов гэдэг үднээс яг ямар мэдээллүүдийг өгсөн, ямар тас шинжилгээлтүүд нь таны санаанд нийцэх гэдгийг сонсмоор байл. Яг уу ер нь бол хууль зүйн салбарт байгаа энэ бүтцийнхэн хувьд одоо яаж өөрчлөл зүг зохистой бай, тэр нь цаашаа шинжлэх бодлоготойгоо яаж уялдах вэ гэдэг ийм одоо цангалаа өөрчлөлтийг бол хийж байгаа юм билэ. Тэр нь бол үнэхээр одоо манай нэмэх замраг болсон, учир тайм ойлготоо байцсан, системчилж харж чадхаа болсон, систем бий чадхаа болсон энэ салбарын одоо нэгэн цэгцлэх ийм одоо шинжтэй тэм шинжлэлийн бодлогууд бол сонсогдож байсан. А яг одоо процессыг Тэмүүжин сайдаас өөрөөс нь асуул илүү байх гэж бодож байна. Зүгээр би бол энэ салбарыг одоо юу гэдгийг төдийлөн одоо Тэмүүжин сайд шиг бүхлээр нь хараад энийг нэг хяста энэ нэг засвар энийг ингэж харьяалуулах чи гэдэг юм уу. Ийм байдлаар бол цогцоор бол мэдэхгүй байна. Гэхдээ бол Тэмүүжин сайдын бодлогыг дэмжиж явуулаад энийг бас явуулж үзэх ёстой байна. Хэрэгжүүлж явах тунд нь алдаа оноог нь үзэх нь бол гэмгүй юм байна гэж ингэж ойлгосон. Их олон зүйл цэгцэрхээр их олон хүний эрх ашиг хөндөгдгөөр энэ салбарт байж ялцруулж байгаа тэр одоо бүхшсэн их олон эдээ бэрийг шахаж гарах хүч тийм өөрчлөлтийн бодлогод бол надад сонсогдсон. Тийм учраас би бол болцоогоор манай их хурл дэмжиж Тэмүүжин сайд энэ бодлогыг явуулах ёстой гэж бодож байгаа. А яг шинжлэлийн талаар дэлгэрэнгүй одоо бодлогын шинжтэй зүйлийг сайд өөрөө надаас илүү сайрах байхаа гэж бодож байна. Тэгэхээр та сая ус ярилцлагынхаа ихэнд бас дурдлаа тийм ээ одоо энэ бол системийг бүхлээр нь өөрчлөх ёстой юм гэдэг санаагаал ахаад давтчихжээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр үндсэн хуулийн шин төсөл дээрээс ажилласан байна. Тэгэхээр энэ үндсэн хуулийн шин төсөл дээр ажилласан нөгөө систем өөрчлөх зорилгын одоо нэг зорилт нь байсан гэж ойлгож болох уу? Тэгэхээр яг таны харж байгаагаар энэ системийг одоогийн байгаа системийг яаж өөрчлөх ёстой юм? Олон хүн бол систем гэхээсээ илүү зүгээр энэ систем дотор ажиллаж байгаа хувь хүмүүстэй устрын намуудад асуулын гол нь байна удаа гэж харж байгаа шүү дээ тийм ээ. Системдээ бол бид нар гол буруу гөхгүй байгаа шүү дээ олон хүмүүс. Яг хоо улс төрийн нам бол энэ системийн одоо нэг л эдээсэн шүү дээ. Төвсөш зөвхөн улс төрийн намуудыг гүшүүнчлэх болгооч юм уу? Намууд сайхан болохоор нийгэм тэр арай сайхан болчих юм бас биш л дээ. Бид нар энэ өнгөрсөн 23 жилд бол маш олон зүйл эвдэрсэн. Тийм учраас бид нар энийг маш сайн цэгцлэх хэрэгтэй. Системээр нь харж шинжлэхгүй бол улс төрийн намын шинжлээд улс төрийн намын хуулийг засан гот бүх юм гоё болчихно. Эсвэл ганцхан хууль зүйл талбарыг засаад гоё болчихно ч юм уу. Тийм болцоо бол байхгүй болсон гэж би харж байна л та. Юу гэдгийг манай арчил өөрөө их одоо эмх замбраагүй, эмх цэгцгүй ийм болтлоо эвдэрсэн л дээ. Жишээлбэл одоо бид нар ингээ арчлын арчсан орнуудын хамтын нийгэмлэлийн 7 дугаар бах хурлын өнөөдөр одоо ингээ Монголд эхэлж байна те. А гэтэл ер нь бид нар ингээд энэ арчилсан энэ системийг бид